За сайн байна уу үзэгчдээ. Ярилцлагын нэвтрүүлгийн маань шинэ дугаарыг эхэлж байна. За сүүлийн үед нийгмийн даатгалын шимтгэл нэмэгдэж байгаатай холбогдуулаад аж ахуй нэгжүүдэд маш хүнд цохилт болж байгаа. Яагаад гэх юм бол 2020 оны 2 дугаар сараас эхсүүлээд өндөржүүлсэн бэлэн байдалд одоо Монгол улс шийдсэн мөн одоо 2020 оны 11 сарын 11-ээр хатуу хуулиороо шийдсэн одоо тэрнээс хойшоо одоо хойшоогоо бараг 5 дахь хуулиороо маань одоо явагдаж байна. За ингээд бол аж ахуй нэгжүүд маань юу нийгмийн даатгалын шимтгэл нэмэгдсэндээ төлөх байтугай маш олон төрлийн өрөнд ороод аж ахуй нэгжүүд маань өөрөө маш хүнд байгаа. Энэ үед одоо нийгмийн даатгалын шимтгэл нэмсэн нь одоо үндсэн хууль зөрчиж байна гэдэг асуудлаар бол одоо үндсэн хуулийн цэцэд одоо мэдээлэл өгсөн юм байна. Энэний дагуу хуульч Эрдэнэ очрыг нэвтрүүлэгтээ өрн оролцуулж байна. За сайн байна уу та? Энэ өдрийн мэнд үргээ. Сайн байна уу? Өдрийн мэнд. Тий. За ингээд үндсэн хуулийн цэцэд өгсөн мэдээллийн талаар манай үзэгчид тодруулж өгөөч. За нийгмийн даатгалын шимтгэлийг иргэн талаас ажилтны талаас 2.5%, ажил олгогчоос 2.7% нэмэхээр 2017 оны одоо их хурлаар нийгмийн даатгалын шимтгэлээ өөрчлөлт оруулсан. 17 оны хууль одоо нөгөө хүчин төгөлдөр үйлчлэх хугацааг нь хаашлуулж явсаар хагаад 21 оны 1 сараас гээд тэрнээ дахиж хаашлуулад 21 оны 7 сарын 1-ээс одоо хүчин төгөлдөр үйлчлэж эхлэх гээд байгаа. Тэгээ 7 сарын 1-ээс хойш үндсэндээ болол нийтдээ ажилтнаас цалин хөдөлмөр үйлсний орлогоос 12.5, ажил олгогчоос 12.7% нийгмийн даатгалын шимтгэл суутхан төлөвлөхөөр нийтдээ чинь 25.2% тий нийтдээ 25.2%-ийг одоо суутгах гэдэг нь ажилтны ажил олгогч хоёр нийлүүлээд суутгах гэдэг нь тий. За энэ нь яг энэ хөл хорой цар тахал тэгээ аж ахуй нэгжүүдэд дээш тэр иргэн дээчтэй хүн дээр тусгах нь ойлгомжтой. Тэгэхээр юуны хууль тогтоогчийн зүгээс тухайн эдийн хуулийг буюу ингэж хувь хэмжээг нэмэгдүүлэх болсон үндсэн шалтгаан үндслээ тэтгэврт авахч нийгмийн даатгалын сангаас гарч байгаа ихэнх зарлагын бол тэтгэврийн даатгалын сангаар дамжиж гардаг. Тэгэхээр энэ тэтгэврийн авахч нар бол их болцоо. Харин нэтвэгтэй ажилдаг шимтгэл төлөгч нар бага байна. Энэс шалтгаалаад одоо нийгмийн даатгалын сан өөрөө ашиггүй ажиллаад байна. Алдагдaltaй ажиллаад байна. Энэ алдагдлыг нөхөнд л одоо нийгмийн даатгалын хувь хэмжээг нэмэхээс урахгүй байна гэдэг ийм тайлбар хүндэслэл хийсэн байдаг хуулийнхаа. Гэтэл яг бод төдөл төр үнэхээр тийм байна уу гэвэл энэ төрийн өөрийнх нь үйл ажиллагаа өөрийнх нь менежментээс шалтгаалаад нийгмийн даатгалын сан багт сангаар нь яваад шүү дээ. Дотор нь бол тэтгэврийн сан, тэтгэмжийн сан, одоо юуны хөдөлгөөний чадвар алдсан, ажил хөдлийн сан, эрүүл мэндийн даатгалын сан гэдэг хэд хэдэн сангуудаас бүрдэж байгаа. Энэ сангууд яагаад алдагдaltaй ажиллаад байна вэ гэвэл үндсэн шалтгаан нь төрийн менежмент. Аливаа нэг сангийн хөрөнгө болвол зах зээл эдийн засгийн эргэлтэнд орж хөрөнгийн менежментэнд орж иж мөнгө нь өөрөө мөнгө олждаг. Ариуцчих хэвээр. Гэтэл манайх одоо хөрөнгийн менежментийг одоо олон улсын түвшинд хийж чадахгүй байна. Жишээлбэл энэ олон улсын бус улсуудын тэтгэврийн сан гэдэг бол маш том хөрөнгийн зах зээл дээр тоглодог. Тэгээд буцаагаад тэр хэмжээгээр одоо олон улсын хэмжээнээс илүү хэмжээний ашиг орлогыг олоод сан нөр ингээ улам баяж авчихдээ. Тэр нөгөө шимтгэлээсээ гадна нэмэлт орлогыг олоо явуулдаг. Гэтэл манай Монгол улсын хувьд бол яаж нэгтэр тэтгэврийн даатгалын сангийн чөлөөт мөнгө үлдэгдлийг нэг банкнд ч хадгалуулчих. Тэгтэл өнгөрсөн цаг хугацаанд яалаа нөгөө банкнд дампуурцсан. Үндсэндээ одоо хүн болгон мэдж байгаа Капитал банкны дампуурлаас шалтгаалаад Капитал банкнд хадгалуулж ирсэн нийгмийн даатгалын сангийн 330 тэрбум төгрөг, эрүүл мэндийн даатгалын сангийн 136 тэрбум төгрөг, нийтдээ 470 тэрбум төгрөгийг нийгмийн даатгалын сангийн нийт хэдэн төсвийн хэдэн хувь гэсэн үг үү? Нийгмийн даатгалын сангийн тэр Капитал банкнд байж байгаад алдсан мөнгө чинь. Тэр бол одоо юуны нийгмийн даатгалын сангийн нэг жилийн орлого нь нэг 2.80 ч төгрөг байд юм байна. Тэгвэл 2.80-аас 470 тэрбум төгрөгийн нэг банкнд алдчих дээр чинь тухайн жилийн орлогын бараг л 4.1 те 25 орчим хувь ингээд буруу шийдвэр бол мас ингээд алдаад нэг татвар төлөгч нийгмийн даатгалын шимтгэл төлөгчийн хөрөнгийг байхгүй болгочлаа шүү дээ. Ийм алдаатай асуудал менежмент хийж нэгдүгээр. За хоёрдугаарт энийг зөвхөн банкнд хадгалуулах биш нөгөө идэвхтэй хөрөнгө оруулалтын сан байдлаараа ашиглаад өөрөөр нь мөнгө олох ажлыг хийх нь боломжтой алдсан. Зөв хамгийн надлын жишээ гэхэд одоо юуны банкны хадгаламжийн хүү гэдэг нэг банкнд өгөөд одоо баг хувьтай хадгалуулж яхад зэрэгцээгээд засгийн газар нь 6 болон 1 жилийн хугацаатай бонд гаргаж байна. 17% хүүтэй, 18% хүүтэй. Нөгөө банкны хадгаламжийн хүнээс 2 дахин 2.5 дахин өндөр байгаа байхгүй юу? Юуны тэр засгийн газрынхаа бондыг худалдаж аваад
Тэгээ 6 сарын дараа тэр чинь буцаага төлөгдчихнэ. Энэ бол нөгөө төсөвт орцсон хуулиар батлагдсан байдаг. Аль ч улс орны засгийн газрын бонд бол хамгийн найдвартай хөрөнгө оруулалт тооцогддог. Тэгвэл энгийн ийм арга хэмжээг авч хэрэгжүүлж чадаагүйгээр одоо нэг банкнд тавьчаад хадгалуулсан, алдсан. Ийм байдлаар төр өөрийнхөө фадаараа дамжуулж хэрэгжүүлэх ёстой ажлыг хийгвэ. За хоёрдугаарт төрийн зүгээс албан тушаалтнууд дээр ингээд хууль батлах байдлаар нийгмийн даатгалын мөнгийг одоо улсын төсвөөс төлдөг. Суудгадаг гэсэн үг. Тэр нь цагдаа цэргийн албан хаагчдын тэтгэмжийн тухай гэдэг хууль байгаа. 96-нд батлагдсан. Тэгээ энэ хуулиар тусгай чиглэлийн байгууллага буюу одоо юуны цагдаа, цэрэг, цэргийн албан тушаалтаар нар явдаг тэр тусгай чиглэлийн албан тушаалтнуудын нийгмийн даатгалыг төр төлж өгч идэг. Тэр нь хэр их том тоо байд юм бол зөвхөн нэг дүүрэг дээр ихэд би мэдээлэл ингээ явахад нэг дүүрэг дээр ихэд 7 тэрбум төгрөг гарт юм байна. Тэгээд юуны нийтдээ бол яг энэ тусгай чиглэлийн гэдэг 38 мянган албаагч байт юм байна. За тэндээс одоо юуны яг тэр цэргээр явдаг гэдэг нь хасгад л ер нь 35 6 мянган албаагчийн нийгэм даатгалын улсын төсвөөс төрж өгдөг гэсэн. Тэгээд дундаж салингаар бодоод үзэхдээ их хэмжээний тагаах нь ойлгомжтой тийм. Ойролцоогоор нэг жилдээ нэг 100 тэрбум төгрөг юм. За үстэй гэтэл ингээд цэргийн албан хаагчид усхай өргийнхэн чинь бол тэтгэл гарахтаа эрт гардаг штэ тий. Эрт гарчингуудаа дэр чин тэтгэврийн нас руу шууд автоматар шийдэж байгаа гэсэн үг шүү. Тэгэхээр ажил эхэлж байгаа хүн одоо энэ тэтгэврийн насныхаа чинь мөнгийг төлж ийн гэсэн үг үстэй ер нь тий. Тэгэхээр хувийн хөвчлийнхэн болохоор өөрөө хөрсөлтөө өгвөл тэтгэврт гаргана. Одоо 65 буюу түүнээс дээш хөрсөлтөө өгвөл гарна өгөхгүй л ажиллаад байж болно тийм үү. Төрийн албан хаагч нь 65 хүрээд автоматар гаргачихж байгаа. Мөн цэргийн анги тусгай өргөчн болохоор эрт гарчиж байгаа шүү дээ тий. Тэгэхээр ингээд нөгөө тэр тэтгэврийн сан чинь л одоо хөрөхгүй байна, тэтгэврийн өгч дийлэхгүй байна гэдэг байгаа үстэй тий. Цагаараа бол тий. Тэгээ цэрэг цагдаагийн албан хаагчд бол эрт тэтгэврт гарч байгаа. Тэгэхээр нөгөө тэтгэвэр авах хугацаа бол одоо эрт тэтгэврт гарна, шимтгэл төлөх хугацаа нь бага, тэтгэвэр авах хугацаа нь их болчихж байна тий. За энэ дээр мэдээж тэнцэл гарахгүй алдагдaltaй ажил байна ойлгомжтой. Даатгалын мөнгөн хөрөнгө алдагдaltaй байгаа учраас нөгөө тэтгэвэр авагч нар их байгаа учраас гээд тэтгэврт гарах насны доод хязгаарыг 65 болгоо нэмэгдүүлсэн байгаа. Доод хязгаар шүү дээ. Тэгээ 65 хүрчиж хувийн хвшилт ажиллаж байгаа хүн бол 65 хүрчиж тэтгэврт гарах эрх нэгдэнэ. Гэтэл төрийн албан хаагч бол 65 хүрсэн бол шууд чөлөөлнө. Автоматар. Ийм хөлтэй. Нэг ингээд үзэгдэр чи нөгөө одоо бол хүний дундаж нас бол уццсан тий эрүүл мэндийн болон бусад нөхцлүүд нь сайжирсан байгаа учраас энэ үед хүн өөрөө нөгөө ажиллах чадвар потенциал нь байгаад байвал цаашаа одоо тэтгэврт гарахгүй юу гэдгийг өөрөө шийдэж явдаг болвол төрийн албанд байгаа 65-аас дээш насны хүмүүс ажиллаад явъя гэх юм бол тэр хүн чинь шимтгэл төлөгчөөр үлдэнэ. Нөгөө сангаас авахч биш төлөгчөөр үлдэх боломж байтал төрийн албан хаагч нарыг бол автоматар гаргадаг юм хөл хийцэн. Зөв. За тэгвэл бас нэг юм асуудал байна л да. Энэ аж ахуйн нэгж байгууллагууд маань ажил олгох, ажил гүйцэтгэх гэрээ болон хөлсөр ажиллах гэрээ байгуулж ажилладаг л да. Тэгээд тэр нь болохоор нийгмийн даатгал дээр зарим үед бол нэлээд анх таг үздэг л да. Тэгэхээр хувь хүнтэй гэрээ байгуулах биш байгууллагатай гэрээ байгуулж ажиллавал нийгмийн даатгал төлөхгүй шүү дээ тий. Тэгээ энэ талаар та манай үзэгчтэй жоохон тодруулах гэж. За тий яг энэ агуулгаар мэдээлэл гаргасан байгаа. Энэ яагаад хууль дээр ингэж хөлсөр ажиллах гэрээ иргэний хууль заасан хөлсөр ажиллах гэрээ болон ажил гүйцэтгэх гэрээнд дээр нийгмийн даатгалын шимтгэл төлөвлөдөг болсон шалтгаан нь энэ хууль 2015 оны нэмэлт өөрчлөлтөөр орсон. Шалтгаанаа бас хууль тогтоогчийн зүгээс энэ аж ахуй нэгж байгууллагууд шимтгэл төлөхгүй тулд хөдөлмөрийн харилцаан дээр хөлсөр ажиллах гэрээ эсвэл ажил гүйцэтгэх гэрээ байгуулад ингээ болтоод байна. Тийм учраас одоо хөлсөр ажиллах гэрээ байгуулсан ч байсан нийгмийн даатгалын шимтгэл төлөвлөдөг болгоё. Ажил гүйцэтгэх гэрээ байгуулдаг болсон ч төлөвлөдөг болёо гэсэн ийм шийдэл хийгээд энэ хуулийг хичээсэн байна. Гэтэл энэ хөдөлмөрийн хууль дээр нь өөр төр нь байдаг. Байнгын ажлын байран дээр хөдөлмөрийн гэрээний суурь гэрээ байгуулахыг хориглоно гэдэг залтад. Үнэхээр байнгын ажлын байран дээр байнгын ажлын байран юу вэ гэдгийг нь бол тайлбарласан улсын дэдшмэн тогтоол босгон хуулийнх нь өөрийнх нь тайлбарлаж залтууч байгаа. Байнгын ажлын байран дээр нийгмийн даатгалын шимтгэл төлөхгүй тулд хөлсөр ажиллах гэрээ байгуулж ивэл тэр байгууллага дээр харин акт тавиад шимтгэлийн төлөвлөх ёстой тий хуулиас болдчихин. Үүргээс болдчихин тий. Гэтэл энийг ийм механикаар хууль дээр шууд оруулж өгснөх нь үр дагавар дээр нь нөгөөдөлд яг нэг удаагийн ажил хийж иргэн одоо хуулийн этгээдэд нэг удаагийн ажил хийж өгснөхийн төлөө одоо гэрээнд заасан үнийн дүнгээсээ шимтгэл төлөвлөж байгаа. Жишээлбэл тодорхой нэг ажлыг нэг иргэн
одоо хууль этгээтэй ажил гүйцэтгэх байгууллагад гүйцэтгэж өглөө гэхэд ажлыг хөлсөн 1 сая төгрөг бай. Тэгээ 1 сая төгрөгийг тэр хүн гар дээр авахгүй. Яагаад гэвэл нөгөө нийгмийн даатгалын хуулиар шимтгэл судалгах учраас за одоогийнхаар харав. Одоо хэрвээ 7 сарын 1-ээс хойш бол 12.5 гэдэг. Тэгэхээр сая төгрөгөөс 125 мянган төгрөгийг суудгуулад гар дээр нэг 875 мянган төгрөг авах гэдэг шүү дээ. 1 сая төгрөгийн ажлыг. За гэтэл ажил олгогчийн зүгээс бас нөгөө хүнээр ажил хийлгэснийхэн төлөө 1 сая төгрөгийн зардал гарах хэрэгтэй байтал нэмээд одоо 7 сарын 1-ээс хойш гэж тооцох юм бол 12.7% төлөх гэдэг шүү дээ. Тэгэхээр эн чинь 1 сая төгрөгийн зардал дээр нэмээд нийгмийн даатгалын сангад ажил олгогчийн зүгээс 127 мянган төгрөгөөр нэмж гаргаж байгаа. Тэгээд тэр үр дүнд нь бол ажил олгогчоос 1 сая 127 мянган төгрөгийн зардал гарч байгаа байхгүй. Тэгээд ийм хэмжээний зардал гарч байгаа учраас нөгөө хуулийн этгээд ажил олгож байгаа хуулийн этгээдийн хувьд бол иргэнтэй ажил гүйцэтгэх хөлсөр ажиллах гэрээ байгуулах сонирхолтой болчихно. Хуулийн этгээд байх юм бол хуулийн этгээдтэй гэрээ байгуулах юм бол ямар ч шимтгэл төлөхгүй нэмэлт зардал гарахгүй хуулийн этгээд сая төгрөг аавна ажил олгогчоос одоо ажил хийлгэж байгаа ажил гүйцэтгүүлэгчээс сая төгрөгийн зардал гарна. Ингэнгүүт юуны иргэний их харилцаанд бол хүн хуулийн этгээд тэгш харилцаанд тий одоо ялгарлгүй байна гэдэг зарчим байна тий адил оролцсон. Тэгвэл хүн үүсмэл буюу иргэний их харилцаанд оролцохоор хуулийн этгээд байгуулад иргэний их зүйн тэр хуулийн этгээдээр дамжуулж оролцох. Эсвэл шууд өөрийн нэрийн өмнөөс оролцох гэдэг энэ хоёр дээр хууль зүйн хувьд ийм ялгаатай байдал бий болгочихж байгаа. Өөрөөр хэлбэл юуны нөгөө тэр хуулиар тогтоосон нийгмийн даатгалын шимтгэлийг төлөвлөдөг байдал нь өөрөө иргэнд сул тал хуулийн этгээд даваа байдал бий болгож байна. Тэгээд энэ өөрөө үндсэн хуульд заасан шударга ёс тэгш байдал хүн бүр хууль шүүхийн өмнө хуулийн өмнө их тэгш байна гэдэг энэ зарчимтай харьцуулж байна. Ажил мэргэжлийн чөлөөтэй сонгох үндсэн хууль заасан иргэний үндсэн эрэхэд төрөнөөр алдсан юм шүү. Юуны хүний бүтээсэн оюуны бүтээл зүйлтэй тухайн хүний өөрийнх нь өмч байна. Нэг одоо чөлөөтэй одоо ашиглаж үр шимд хүртэх хэрэгтэй гэдэг үндсэн хуулийн заалтыг зөрчилсөн байна. Шударгаар хөрөнгө олж авах үндсэн хууль заасан. Энэ байдал дээр нь одоо хуулиараа тодорхой хэмжээ хязгаар тавьсан байна. Энэ байдлыг хүний үндсэн эрэхэд халдсан байна, байж болзошгүй байна. Энэ нөхцөл байдлыг тогтоож өгнө гэгээд үндсэн хуулийн цэцэд мэдээлэл гаргасан байна. За ойлголоо ингээд хоёр асуудлаар ингээд үндсэн хуулийн цэцэд мэдээлэл гаргасан юм байна. Нөгөө талаараа тэр капитал банкнд ард түмний болон иргэдийн даатгалын мөнгийг хадгалж ирсэн банк дампуурсан ч гэсэн тэр мөнгийг улс олоод авах эрх зүйн орчин байгаа үстэй. Дампуурлын хуулиараа явна. Дампуурлын хуулиараа. Тий. Тэр дампуурлын хууль нь иргэний шүүхтэр очиж шийдэгдэнэ. Иргэний шүүхтэр юуны тэр улс байна уу? Эсвэл тэр нэг олон хадгаламж эзэмшигчнэр хохирсон байгаа шүү дээ. Тэднэр нь ялгаагүй нэг дарааллаар ингэж байгаад компаниг дахин өргөжүүлэх үү эсвэл нөгөө байгаа үйлдвэрлэлийн зүйлийн зараад одоо тэрний үр гүйцэтгэх дарааллаараа гэрээ байгуулсан дарааллаараа дампуурлын хуулиар төрөвчсэн нөхөж олгодог. Тэгээд тэр дарааллын хойно авах юм бол тэр мөнгө байхгүй болно. Урд нь байх юм бол тэр нөгөө одоо байгаа үндсийг төрөнгө бусдаас авах авалгын баруун дуусны дараа мөнгө авч болно. Тэр айгүй төвөгтэй нөхцөл байдал байхгүй юу? Нийгмийн даатгалын шимтгэлийг ингээд нэмээд ер нь татварыг нэмээд байхаар тэрнийг яаж төлөхгүй байх вэ? Яаж цугдах вэ гэдэг юм лөө нөгөө явж исэн хүмүүсээ зүгээр энгийн төлөө явж исэн хүмүүсээ төлөхдөг төр өөрөө. Үр дүнд нь энэ хууль хүчин төгөлдөр болоод үйлчлээд эхлэх юм бол аж ахуй нэгж арга самаагаад одоо нийгмийн даатгалаас төлөхгүй байхаар цугтагаад бүр хуулийнхаа зорилгодоо хүрэхгүй. Нийгмийн даатгалын санд төлдөг байсан хүмүүс нь төлөхөө болно. Аж ахуй нэгжүүд нь төлөхөө болно. За тэгээд энэ юуны нийгмийн даатгалын байцаагч болон аж ахуй нэгж хоёрын хооронд бөөн хуулийн асуудал маргаан гарна. Тэгээд энэ үр дагаврыг бол уг нь хууль тогтоогчийн зүгээс ямар нэгэн хууль хийж байгаа болвол хуулийн нийгмийн эдийн засагт үзүүлэх үр нөлөө гэдэг зүйлийн судалгаа хийх хэрэгтэй байхгүй. Тэрнийг бүрэн хийж ийж энэ хууль хэрэгжих үү? Зорилт одоо зорж байгаа энэ юмдаа хүрэх үү? Энэ хууль гарснаа сөрөг тал нь юу байна? Даваа тал нь юу байна? Гэдэг юмудаа дүгнэх хэрэгтэй. Энийг дутуу хийснээс болоод одоо 7 сарын 1-ээс хууль үйлчилж эхлэх юм бол одоо байгаа 2 тэрбумынхаа 2 их 80-ийнхаа хэмжээнд байж чадахгүй. Гэх юм баг бүр тэрнээсээ ч бурхан. Уг нь бол нэмээд эн чинь 2 их 80-д байгаа мөнгийг нэг 2.5 их 80, 2.7 их 80 болгох зорилгоор энэ хуулийг хийж шít. Тэгтэл энэ хуулийн бодтер үйлчлээд тэгэхээр айгүй бол энэ 1.5 их 80 болох нь 1 их 80 болох нь ингэж буураад бүр нийгмийн даатгалын сан дампуурах хэмжээнд очиж магадгүй.
Тэгээ одоо ингээд нөгөө сар дахал гэж айхтар өвчин энэ улс орны эдийн засгийг ийм хүнд байдалд оруулж байгаа үед бол ард иргэдээсээ 12.5% одоо татчих авах гэж шүү дээ тий. Одоо энэ чинь хуулиараа бол 2017 оноос хойш нийтдээ 5% нэмэгдэж байгаа гэсэн үг шүү дээ тий. Аж ахуйн нэгжээр 3%, иргэн дээр 2% билүү тий нэмэгдэж байгаа чинь тий. Ингээд нэмэгдээд ингээд яг энэ нэмэгдэлтэй нийгмийн даатгалд нэмэгдэж байгаа үед нь яг ингээд цаад халгаалцсан аж ахуйн нэгжүүд маш хүнд байна. Ард иргэд цалин байдгаа бүр ажилгүй сууж байна, ажилгүй болоод байна тий. Яг ийм үед энэ нийгмийн даатгалын нэмэгдэж байгаа нь бол одоо маш хурц асуудал болоод байна л да. Тэгэхээр энэ хамгийн түрүүнд энэ тэр хуулиараа хамгийн сүүлд орчих юм бол найд боломжгүй гэж шүү дээ капиталын мөнгө тий. Тэгэхээр эхний ээлжинд бол тэр алдсан мөнгөө олж амаар санагдаад байгаа юм л та. Одоо энэ түрүүнд одоо энэ нэмэгдлээ төр хойшлуулад ягаад гэвэл энэ чинь өвчнөөс үүдсэн энэ эдийн засгийн хүндрэл бий болж штэ. Тэ? Одоо аж ахуйн нэгж болон иргэдийн бүх талдаа улс орны ч гэсэн эдийн засаг маш хүнд байна тэ. Ийм хүнд байгаа үед нэмэгдлэр асуудлыг шийднэхэд тийм оновчтой шийдвэр биш л гэж хараад байна л да. Энэ дэр гарц шийдэл юу вэ? Яг энэ нийгмийн даатгалын хуулийн үйлчлэх нь хугацааны цар тахалтай давхагдсан. Энээс шалтгаалаад одоо хүнд байна гэдэг үндслээр 2 удаа хашилчлаа шүү дээ. Тэгээ хамгийн сүүлийн хашилт нь одоо 7 сарын 1-ээс 2 удаа гэж чи эхний удаа бол ерөнхийлөгч 20 тавиад хойшлуулсан шүү дээ. Тэгэхээр сая бол цар тахлаараа засгийн газрын санаачлаа. Тэгээ 2 удаа хашилчаад байж байна. Тэгээ энэ за одоо тэгээд дахиад хойшлуулах юм уу хойшлуулахгүй юм уу те? Тэр нь уг нь хойшлуулвал мэдээдсэн. Гэхдээ ер нь хойшлуулахаас гадна ер нь энэ зөв юм уу гэдэг дээр хэдий хүртэл хойшлуулах юм те? Ер нь зөв юм уу? Цаг одоо энэ нөхцөл байдал арилаад хизээ арилах уу? Хизээ арилсны дараа хизээ эдийн засаг сэргэх уу? Хизээ хүмүүсийн болон аж ахуйн нэгжүүдийн одоо төлөвийн чадвар сайжрах уу? Тэр нь бас энэ үр дагавар чинь тэр тоо гахгүй шүү дээ. Тийм. За одоо үндсэн хуулийн одоо үндсэн хуульд мэдээлэл өгсөн байна шүү дээ тий. Одоо энэ нийгмийн даатгалын шимтгэлийг нэмсэн нь үндсэн хуулийг зөрчсөн байна гэдэг асуудлаа тий. Энэ асуудлыг хэр нааштай шийдэх гэж бодож байна. Чи одоо өмгөөлөгч Эрдэнэ очроо өөрөө ганцаараа өгсөн юм уу? Хэсэг хуульчлал нээж өгсөн юм уу? Бүс нээж өгсөн юм уу? Би иргэнийхээ өөрөө өгсөн байгаа. Өөрөө дангараад өгсөн юм байна тий. Тэгэхээр нааштай гэж бодож байна. За мэдхгүй. Одоо бол сая мэдээлэлээ судалж өгсөн байгаа шүү дээ. Яг хоо судлаад гарц гаргалгаануудаа өгсөн байгаа. Юуны 4-р өглөө. 4-р өгсөн. Хуулиараа одоо хүлээж аваад 14 хоног дахиад 14 хоног сунгаад надад одоо үүсэх асуудал гэдэг уцаад юу шийд нэг гишүүн. Үүсгэх гэдэг чинь хамгийн чухал даваа. Цэц дээр мэдээлэл үүсгэх гэдэг чинь. Цэц дээр мэдээлэл үүссэний дараа бид нэмж усан тайлбар өгч болно. Нэмж үндслээ гаргаж өгч болно. Тэгэхээр яг хөө миний харж байгаа өнцгөр болвол яг нийгмийн чинь юуны төрийн үйл ажиллагаа бодиттой шударга үндслэл бүх явах хэрэгтэй тийм үү. Тэгвэл нийгмийн даатгалын шимтгэл нэмэгдэх босон бодит үндслэл хин өөрөө яг зөвхөн хүний тэтгэврт гараад байгаа буюу тэтгэврийн авагч нар их болоод байгаа да юм уу? Эсвэл энийг өөр байдлаараас энэ хөрөнгөний менежмент тэгээд тэтгэврийн албан агчдыг ихт тэтгэврт гаргадаг шахаж хүчээр гаргадгийг болиулах тэр хуулиудаа өөрчлөх те. За эсвэл тодорхой нэг субъектүүд тодорхой нэг төрлийн албан агчдын мөнгөний нийгмийн даатгалын шимтгэлийн төрөөс төлдөг те. Энэ зүйлүүдээ зохицуулчихвал заавал 2.7%-аар 2.5%-аар нэмээд одоо төлж байгаа хүмүүс тэр ачаа болгож үр хүлээд байх бол шаардлагагүйгээр энэ планс хадгалаад явах боттой бололцоот. За баярлалаа. Нийгмийн даатгалыг нэмэгдүүлж байгаа энэ хуулийн санкцаараа болох юм бол энэ жил яг цар тахалтай таарад нэмэгдэж байгаа нь бас их асуудал дагуулж байгаа. Хоёрдугаарт энэ төр шимтгэлийг хадгалдаг байсан одоо Капитал банк өөрөө дампуурсан маш их хилэн бас дагуулсан. Одоо ягаад гэвэл жирийн одоо аж ахуйн нэгж иргэдийн одоо шимтгэл төрийн дундын хөрөнгийг ингээ өрн таран хийж дээ тийм үү. Ингээ банк дампуураад өрн таран хийж дээ. Дээрээс нь хуулиараа одоо ингээ нэмэгдэж байгаа. Тэгээ дээр нь ингээ цар тахал гэдэг амир өвчнөр одоо өвчнөд одоо улс орнууд нэрвэгдээд тэгээд аж ахуйн нэгж болон иргэд маань одоо өөрсдөө ингээд үйл ажиллагаа хийгээ болоход маш хүндрэлтэй. Дээрээс нь одоо ажлын байраа алдж байгаа, ажилгүй болж байгаа энэ үзүүлэл бол маш их байгаа учраас яг ийм үед нэмэгдлийн талаар үндсэн хуулийн цэцэд одоо мэдээлэл гаргасан байна. Тэгээд нааштайгаар бас шийдэгдэх болтугай гэж хүсээрээ. За баярлалаа. Ярилцлагын төлөвийг энэ өрөөнд өндөрлөж байна. Анхаарал хандуулсан үзэгчдэд баярлалаа.